За, шүүх хурлаас шийдвэр гарч байна. За, Монгол Улсын нэрийн өмнөөс шийдвэр гарч байгаа. За, шийдвэрийн тогтоох хэсгийг танилцуулъя. За, нэг, иргэний хэргийг шүүхэд хянан шийдвэр тухай хуулийн 133 133 дугаар зүйлийн 133 1 135 дугаар зүйлийн 2-6 заасныг баримтлан Хэмс Ухнаа Хүрэлбатын Сүхбаатар аймгийн банди улсын их орны төлөө нэгдэлт 1986 оны 6 сарын 15-ны өдрөөс 1990 оног дуустал малчдаар ажиллаж байсныг тогтоолоо. За, улсын тэмдэгт барааны хуулийн тухай хуулийн 7 дугаар зүйлийн 57 дугаар зүйлийн улсын тэмдэгт барааны тухай 7 дугаар зүйлийн 1-ийн 2, за, иргэний шүүхэд хянан тухай хуулийн 57-гийн 1 зааснаар нэхэмжлэгч улсын тэмдэгт бараамжид урьдчилан төлсөн 70,200 төгрөгийг урьдчилан засгийн оронд хэвээр үлдээлээ. За, нэхэмжлэгч нь 14 он дотор шүүхэд эргэлзсэн шийдвэрийг гардаа авах үүрэгтэй. За, нэхэмжлэгч тэдгээрийн төлөөлөгч өмгөөлөгч шийдвэрийг гардаа авах өдрөөс хойш 14 он дотор Сүхбаатар аймгийн эрийн хэргийн тав заалгч нарыг тав заалах ухаанд гаргах эрхтэй дүржээ. За, сууц. За, ойлгосноо. 1986 оны 6 сарын 15-наас эхлээд тогтоолоо. За, ажилд орсон өдрөөр тогтоол. Өмнөх юу бол одоо энэ дэвтэр энэ засвартай бүртгэгдсэн байна. Энэ байдлыг тогтоох боломжгүй гэж шүүх үзлээ. За, шүүх хурлаа.